Энэ хуулийг дэмжиж байгаа ер нь гэшүүд бидний зүгээс нэг дөрвөн гол асуудал яриад байгаа шүү дээ. Банкны хүүг теглэх зарцсах олон долоо мөрхийн орон теглээд өгөөч, хойшлуулахын орон теглээд өгөөч, цахилгаан дулааныг теглээд өгөөч. Одоо ашгүй сайхан болчлоо. Тэгээд энэ түрээсийг теглээд өгөөч гэж байгаа шүү дээ. Түрээсийг одоо энэ нэгэнт түрээслүүлэгчийн зовлон гэж байна. Ухны ишгний зовлон мэдхгүй гэдэг шиг ишчиг бас тэр ухны зовлон ойлгох хэрэгтэй. Түрээсэлж байгаа хүмүүс энэ татвараа сөнгөлөгчлөө. Банкны хүү мөн дээр нь бас тодорхой зохицуулт хөнгөлт хэлцлээ. Цахилгаан дулаан нь тэгэлцлээ. Ингэсэн тохиолдолд ялахгүй зусвар баяжхад цаадаа гэдэг шиг нэг юм буулга нь муулга нь инээ тэрэ бууруулна гэдэг юм бууруулсан түрээсэлж иргэд төлж чадахгүй хэмжээнд байгаа. Энэ утгаараа ерөөсөө энэ зах худалдаа үйлчилгээ төр цэцэрлэг гээд энэ улсуудад түрээсийн тэглэж өгөөд цаана түрээслүүлж байгаа тэр түрээсийн эзэдэд учирж байгаа бэрхшээлүүдийг төр ярья. За татвараас нь хөнгөлчлөө тэглчий эсвэл одоо хөнгөлье. Энэ асуудлыг яриад өгөөч. Энийг би дэмжиж байна. Ганцхан одоо ингээд хэлцэх гэсэн нь явж байна. Одоо манай банк хоргоор орж ирэх бах би зарчмын зүйлээ санал гаргана. Тэгэхээр түрээсийг ерөөсөө тэглээд харин түрээслүүлэгч эзэдтэй засгийн газар холбогд улсууд нь зохицуулт хийвэл энэ жинхэнэ зах зээлийн одоо арга хэмжээ авч байгаа гэж үзэж байна. Энийг одоо миний энэ саналыг дэмжиж өгөөрэй. Энд дээр болохгүй бүтэхгүй гэх одоо ямар нэгэн шалтгаан байгаа юу? Миний асуулт энэ. Ерөөсөө түрээслэгийг тэгэлчмээр. Учир нь түрүүн Ганбаатар гэсэн нэг асууж ирсэн. Хэрэгчгүйч ойлгомжтой байх хэрэгтэй. Ямар нэгэн хүнд суртал юм уу? Ямар нэгэн бэрхшээл дунд нь ингээд байгаад байвал үр дүнгийн үр шимийн түрээс төлж байгаа эзэд. Түрээс төлж байгаа жирийн иргэд, лангуун дээр байгаа иргэд л үр шимийн хүртмээр байна гэдэг байр суурийг би илэрхийлж байгаа шүү. Дараа нь тодруулах асуулт авах шүү. Тэгэхээр яагаад ингэж хэлж байгаа гэвэл түрээс төлөөд бизнес хийж байгаа хүмүүст ямар ч орлого байхгүй байгаа. Харин хугацааны хувьд л ярьж болно. Яг энэ онцгой хүнд үед. Өөрөлдөл одоо бид чинь 11 сарын 13-наас хойш тэгэл одоо нийт ард зэрэгэл бараг сар орчим ямар ч орлогогүй байла. Үндсэндээ чөмгөө дундтлаа энэ бизнес эрхэлж байгаа, худалдаа эрхэлж байгаа хүмүүс зүтгэхэд зүтгэхэд манай орхон аймгаас бол зөндөө олон хүн ярьж байгаа. Энэ хүмүүсийн асуудлыг тетэнд үр дүн гарах гэж тетэнд одоо түрээсийн тэгэлчих юм бол хэрэгжүүлэхэд хялбар болно гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Энэ дээр томьёолын ингэж оруулах санал байна. Би асуултанд ингэвэл одоо болох уу? Ямар нэгэн гацаатай бэрхшээлтэй зүйл байгаа юу? Асуултанд хариулт авъя. Санхүүгийн Ганбаатар гишүү чухал асуулт асууж байна. Ер нь иргэд олон нийтээс ч гэсэн бидэнд энэ асуултыг санал хүсэлтэй ихээр ирүүлж байгаа тийм ээ. Тэгэхээр тухайн аж ахуй нэг чинь үйл хөдлөхийг эзэмшигч одоо хэрэв хуулийн этгээд байвал түрээсээ бууруулад бууруулсан хэмжээгээр татварын хөнгөлөлт эдлэнэ гэж байна шүү дээ хуулийн одоо утга нь. А бүрэн түрээсийг нь бүтэн чөлөөлчих юм бол тэр хэмжээгээр татварын хөнгөлөлт бас эдлэх бас боломж нь нээлттэй байгаа. Энэ Ганбаатар гишүүн нэг зөвхөн нэг хэсэг нь. А хэрвээ одоо үйл ажиллагаа нь нийтээрээ доголдож байгаа мчин төлөх орлого байхгүй. Орлого байхгүй учраас төлөх юм татвар төлөх боломжгүй. Ийм өмч эзэмшигч тэр түрээсийг одоо яаж хөнгөлөх вэ? Хөнгөллөө гэхэд тэр хүн чинь одоо хөнгөлүүлчих орлого байхгүй шүү, татвар байхгүй шүү. Тэгэхээр энэ дээр ямар зохицуулт хийж байгаа вэ? Нөгөө талаар энэ нийтлэг байдлаар энэ асуудлыг түрээсийн асуудлыг шийдээд ингээд тэр эзэмшигч нарт чиглэсэн зөвхөн одоо татврыг нь хөнгөлөхөөс өөр ямар дэмжлэг үзүүлж шийдэх боломжтой байна вэ? Яагаад гэвэл бас татвар төлж байгаа энэ орлого нь хангахч байгаа аж ахуй нэгжүүд цөөхөн л байх шиг байна л да. За энэ дээр төсвийн банкны хорооны дарга Жавхлан гишүүн микрофон үгэ. За сангийн амныхан бас нэмж хариулаараа. Тэгэхээр энэ дэр нэг ийм юм ойлгомоор байгаа юм аа. Түрээслэгч, түрээслүүлэгч хоёрын хоорондын гэрээгээр зохицуулагдж байгаа асуудал бол одоо иргэний зохицуулалт дээр үүдтэй асуудал. Түрээслүүлэгч нь ч тэр түрээслэгч нь ч тэр аль аль нь бизнес хийж байгаа байгууллагууд. Иргэд. За нөгөө түрээслүүлэгч тал нь гэсэн энэ хүнд үед бас л цохилт авж байгаа. Орлого нэг үүсэд орохгүй эдийн засгийн хүнд байдалд орж байгаа.
Тэгэхээр энийг шууд тэглэн хийдэг төрөөс зохицуулах боломжгүй шүү дээ. Ямар ч боломж байхгүй. Харин одоо төрөөсийнхаа төлбөрийг дөрвтөө буулгах тэр орон зайг бид гаргаж өгөх ёстой. За нэгдүгээрт ингээд татварын бодлогоор одоо буулга бол ингээд дэмжинэ гэдгээ ийм боломж гаргаж байна. За дээрэс нь одоо хамгийн гол зүйл энэ сая бид дэд үтсэн энэ цахилгаан дулаан ус хогных нь энэ зарлуудыг бүгдийн тэгэлжлээ. Инхээр төрөөслөгч талаас одоо өнөө дөрвтөө болох бодит боломж орон зай гарч ирнэ. Гарч ирэх ёстой. За тэр хэмжээгээрээ одоо төрөөсөө буулгаад за тэр хэмжээгээрээ татвараасаа чөлөөлөгдөх гээд. За мөн одоо төрөөслүүлэгч нэрээ одоо өөрөлдөх хөрөнгөө барихтаа одоо зээл хүү авсан байвал мөн одоо банкн дээр нь энэ одоо зээлийн хүү үндсэн төлбөрийг нь хойшлуулах гэх мэт бас л ийм орон зайнуудад гарч ирж байгаа. Тэгээ энэ бүхэн нийлээд одоо тэр төрөөсийн зардлыг нь одоо нэлээдгүүд одоо дөрвтөө буулгах бүрэн одоо санхүүгийн эдийн засгийн боломжууд гарч ирж байгаа гэсэн ийм бодлого өрөнд энэ арга хэмжээнд явж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Засгийн газар хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийг ингээд бацаад харахад. За энэ дэр дутуу зүйлүүд бол сангийн амныхан нэмж мэдээлэл өгөөрэй. Баярлалаа. За түрээслэгч түрээслүүлэгч хоорондоо гэрээ хэлцэл байгуулад иргэний хуулиар зохицуулагдж байгаа. Тэр нь үнэ. Үүнтэй яг ялгаагүй парцалын зээлдүүлэх үйлчлэгээ буюу ломбардууд муу ялгаагүй иргэний эрх зүгээр зохицуулагдж байгаа. Мөн л гэрээ хэлцээр байгуулад хүү тогтоогод зээл олгож байгаа. Гэтэл үүнийг нэр бүхий улсын хурлын гишүүдээс хуульд өөрчлөлт оруулах асуудлыг санаачлаад энэ хүүгийн бууруулах, хоёр өртөл хуваар бууруулахны асуудлыг санаачлаад юм боломжийг нь гаргаж байна. Яг үүн шиг ийм байдлаар энэ түрээслэгч, түрээслүүлэгчийн харилцааг одоо зохицуулах ийм боломж бас ямар боломжууд яг одоо нэ хилцэж байгаа энэ хуулийн гаргалгаанаас өөрөөр ямар боломжийг судалж байна вэ? Цаашдаа ямар боломж гарах тал дээр ажиллаж байна вэ? Энэ тал дээр сангийн сайд Хурлбаатар хариулт өгөөч. За би Ганбаатар гишүүний асуултанд тэгтээд хариулъя. Ганбаатар гишүүн та яг таны хэлж байгаа зүйлийг татрын хуулиар орж ирж байна гэж та ойлгож байна. Жишээлбэл та 300 сая төгрөгийг түрээсний төлбөр төлдөг байсан бол танаас тэр 300 сая төгрөгийг авах ёстой түрээслүүлэгч төлөх ёстой татвараас л 300 хасчих. Хэрвээ энэ жилдээ төлөх татварт чинь 300 ч багтахгүй бол 4 жилийн хугацаанд цуулаад асуулчих бүрэн боломжтой. Тэгэхээр мөнгө өгөхөөсөө илүүтэйгээр бид нар татвар дээрээс авах татвараа бууруулах ийм одоо арга замыг бол оруулж ирж байгаа. Энэ бол үр дүнтэй. Яагаад вэ гэхээр яг өнөөдөр яг тэр жижиг дунд бизнес хийдэг, өөрийнхөө хөрөнгөө бол түрээслээд авдаг. Аа лангуун дээр зогсож байгаа манай одоо бизнес эрхлэгчид, наймаачид энэ бүх хүмүүсүүдэд тэр түрээсийн үйл ажиллагаа нэг хаагддаг ч юм уу хүмүүс багтаа байх үед хамгийн том дарамт болж байгаа зүйл маань яг бодтоор бол дарамт болж байгаа зүйл маань түрээсийн зардал байдаг. Тэгэхээр үүнийг нь хасагдах зардалд нь орлоо татвараасаа ирээдүйд төлөх татвараасаа асах болгоод өгчгөр тэр хүмүүс тэр бизнес эрхлэгчдэд том л дэмжлэг болж байгаа юм. Одоогоор бол та бүгдэд хөргүүлсэн төсвийн банк оронд хөргүүлс нийтдээ 18.8 тэрбум төгрөгийн түрээс дээр ийм дэмжлэг авцсан байж байгаа. Тэгэд тайлан гарах тутам энэ тоо нэмэгдээд яваад байна. Одоо бид нэр 12 сарынхаар тайлангаа авна. Тэгэхээр дахиад энэ тоо бол цаашаа нэмэгдэх бах 3000 4000 орчим түрээслүүлэгч нар энэ хамрагдаад явж байгаа гэдэг бол сайн л үзүүлэлт байгаамаа гэдэг хэлий. За 2 сайхан даргын саяхан хийсэн зүйлийг бол бид нар яг одоо яг өнөө одоогор бол судлаад ажиллаад байгаа юм бол алга. Гэхдээ энэ таны хийснийг бол ойлголоо бид нар судлаад дээр нь тодорхой санал бас хэлье. Компьютер гүшүүнд 1 минут өгөө тодруулъя гэж байна. Сайн хүүгийн компьютер гүшүү. За, за би ойлголоо хариултуудаа авлаа. Тэгэхээр ерөнхийдөө засгийн газрын зүгээс хичээж байгаа олон алхмууд хийж байгаа. Зөвхөн ганцхан очих цаг дээрээ үр дүнгээ өгөх тал дээр нь гүшүүд бид санаа зовж энийг ярьж байгаа. Ингээд түрээс син одоо лангуу төрөө судалтаа захын бизнес хийж байгаа хүмүүс ямар ч худалдаа захын ингээд төрийн шийдвэрээр таг хаацсан байхад
ямар ч орлогогүй байхад түрээсийн асуудал хүнд болно. Тэгэхээр тэр том байшингийн халаалт дулааны төлдөг түрээсийн эзэн энийн тэгэлцэн байгаа. Энэ татвар дээр нь асуудлын шийдсэн байгаа. Ингээд хүүгийн асуудал дээр нь шийдсэн байхад тэглэх буюу зөвхөн нэг хэдэн түрээс төлдөг том түрээслэгч нарын эрх ашгийг хангаа зогсчихгүй гэдэг баталгаажуулахын тулд түрээс төлж байгаа ард иргэд энэний үр шимийн бүтээхийн төлөө одоо тэглэх гэдэг нь уг нь амар. Ингээд би ажлын хэсэг дээр өөрийнхөө тооцоо судалгаа үндэслэлтэйгээр ярина. Нийт Монгол даяараа сонсож байгаа түрээс төлж байгаа ард иргэд за үгээ нэмж хэллээ. За сонлоод их банк ороо засгийн газар